Сайн уу, манайхаа, өдөр бэ? Та нар сайхан. Би сайхан. Өнөөдрийн бичлэгээр бол би зүгээр та нарт ярилцах хийждэг байгаа. Өнөөдөр захин 7 хоног гэж байгаа. Бичлэгийг хийж байна. Тэгээд 5 хоногийн дараа миний ижил орно. Тэгэхээр би одоогоор байж байна. Гэрээ сүр утасны хараг үзүүлдэг. Тэгээ та нар миний шинээр бичлэг үзэхгүй лээ дээ. Үзээрэй. Надад 8 тагчтай. Тэгээд би 10 100 дагагчтай болыг хүсэж байна. Та нар гэрмис итгэж надаа like дараад өгөөч. Subscribe дараад өгөөч, please. Би ч бас хөдөлгөнтэй шүү дээ. Мөрөө таны чигээ дээ. Гэтэ миний бичлэг дээр бол миний хоолой яг гардггүй юм билээ шүү дээ. Миний яг хоолой яг оргоор гардггүй юм байлээ. Сэн нэг сонин хоолой ярьж юм орд юм билээ. Тэгээд явцаар хэрэндээ манай хоёр гахаартай тань бид нар уулзсан зогч гинэ да. Тэр харсан хардаагүй юу? За, би эцсийн бичлэгээ дийлж явахдаа харна за. Тэгээ та нар сонин цагаан үзэж явал коммент дээр бичээрэй. Тэгээ та нар сонин цах юу байна? Би уултай юм уу л. За, тэгээ та нар ч гэрээ дээр цэвэрлж явна. Бичлэг хиймээр байгаагүй штэ. Зураг дарлаж ирлэг ороодгүй штэ. Зураг өөртөө видео болоо ороод тэгээ надад за би тэрийг хийлээ. Ямар та нар болно. Тэгээ би уцаар үзэлдэг. Тэгээд явахаас бичлэг хийн. Тэгээ богино бичлэг байгаа за. Тэгээ та нар сонин цагаан. Би бол сонин цаг уу. Би нэг хэдэн удаа тэгэл за. 7 минут байгаа. Би уцаа зэнэлнэ. Тэгээ 3 минутын дараа 3 минут бүргээд бичлэгээ барьд юм уу гэж. Тэгээд би одоогоор бол хоёр дахьтай та нар маа хаана унтдаг гэж бодож байна? Мэдэр бишэр хоёр дахь дөө эсвэл доод давхар дөө. За, та гарцаа. 3 минут хүчтэй л дээ. Даан шилэх юм бай. Тэ. Би ягааштай би та нар өмнө нэг 100 гэрээс алхаж явдаг тийм бичлэг хий гэж бодсомохгүй юу? Даанч тэр маа нээж мал устгацал ээл тэ. Тэгээ дараад нахад алхаж явахаар би та нарт хэлье за. Бичлэгээ оруул. За, тэгээд 3 минут 30 40 секунд дээр зогсоо за. Тэгээ та нар чинь одоо би чинь 1990 дээр бичлэг хий гэсэн чи болохгүй л байгаа юм чинь. За, тэгээ минут хүнсээ бичээ цагаан цагаараа би цагаан авах болно. Bye.